75 мянган аж ахуйн нэгж 6.2 их найз төгрөгийн татврын үртэй байна. Ардчилсан нам татврын өршөөлийн хууль санаачилж аж ахуйн нэгжүүдийн хуримтлагдсан татврын тодорхой хувийг өршөөнө билээ. Ханаад томоноос үүдэн зарим цэцэрлэгийн эрц 50 орчим хувиар буурчээ. Томоогийн өвчлөл буурахгүй бол эх 7 хоногоос хичээлийг захимд шилжүүлэхийг ерөнхий сайд үүрэг болголоо. Улаанбаатар блокчейн 7 хоног арга хэмжээ дугуй ширээний уулзалтаар эхэллээ. Даваагаргийн орой мэнд хүргээ үзэгчдээ Тэнгэрлэлээс 7 мэдээллийн хөтөлбөрөөр эхлүүлж байна. Би хөтлөгч Аран Тул энэ цагт ажиллана. Улс орны эдийн засгийн гол тулгуур нь бизнес эрхлэгч аж ахуйн нэгжүүд. За гэтэл хэдэн хүнийг орлоготой байлгаж улсад татвар төлсөний үр шим нь үр болцоход байгааг олон бизнес эрхлэгчид бухимдаж байгаа юм а. Хэн илүү хөдөлмөрлөн тэр чинээгээрээ татврын өрийн дарамтанд өртөж байхад ажил хийхгүй гараа хумхаад суусна нь хожиж байгаад тэд олж харжээ. Төр дотоодын үйлдвэрлэлээ дэмжих дорвитой бодлого явуулдаггүй хэрнээ хэлсэн үгнээс буцдгийг шүүмжилсээр байна. За үүний батлах үйл явдалч болж өнгөрлөө. Зандан шатрын засгийн газрын боловсруулсан төсөв доторх татврын дарамтыг бууруулах ганц жижигхэн өөрчлөлт нь сураг алдарчихлаа. Тодорхойлбол нөөтийн буцаа олголтыг 5% болгож нэмэгдүүлэх шийдвэр нь хүртэл 10 дугаар сар хүртэл хойшилсан. За гэтэл бизнес эрхлэгчид татврын шинжилгээг нүдээ ширхтэл хүлээж байна. Заримдаа бол ажилчдын цалин хангамжин дээр гэхэд л хамгийн өндөр хэмжээнд хамгийн олон цагаар ажилласан, хамгийн их зүрх сэтгэлээ зориулж ажилладаг, өдөр шөнөгүй шахам ажиллаж байдаг тэр улсуудынхаа цалин өгөхөд нийгмийн даатгал болон тэр нөгөө татваруудад өгдөг тэр дүнг харахаар өөрөөсөө ч харамлмаар. Одоо бид нар татвараа төлөөгөөс болоод биш бүр нийгмийн даатгал төлөөгөөс болоод данс хаацсан гэждэг. Тэгээ бид нар нөгөө дансаа хаалгацсан нөгөө аж ахуйн нэгжүүд чи яах юм бэ? Нөгөө орлоо юу ч авч чадахгүй, юу ч хөдлөхгүй. Дахиад нөгөө дансаа нийлэх гээд бид нар өчнөө цаг хүн хүчээ зарцуулсан. Цаг хүн хүчээ зарцуулахаас гадна тэр нөгөө нерв гэдэг зүйл үнэхээр хүнд бүр ингээ голдоо ортол гомддог. Бүр уйлж исэн хүмүүс зөндөө. Хин их үйлдвэрлэл эрхэлж байна, хин их тог цахилгаан зарцуулж байна, хин олон хүмүүс ажилуулж байна, хин их үнд одоо үүдээ нөгөө нэг сурсан мэдсэн өндөр цалин ажилчдаа өгч байна. Тэр улсуудын татвар нь маш өндөр. Тэгээ цахилгааны зардал нь өндөр. Зүгээр сайхан ингээл суугаад томото суугаад халамжийн мөнгө ингээл сууж авах юм бол чамд ингээл мөнгө өгөөд байна. Түүнээс чи ингээд ажиллаад хөдөлмөрлөөд үйлдвэрлэл эрхлээд үйлдвэрлэгч болоод нэмэн үрдэг шингээгээд ингэх юм бол одоо өндөр татвар хамгийн дээд цэгүүдийг л төлнө гэдэг одоо ийм одоо татврын бодлого явагдаж байгаа нь одоо үнэхээр үйлдвэрлэл эрхлэлийг төвөгтэй болж байна. Дампуураагүй л оголохоос албасад бүртгүүлээгүй л оголохоос үйл ажиллагаан тэгэл чадсан явж байгаа босчих байх гэсэн юм явж байгаа маш их. Олон хүний нийгмийн татвар төлөх юм бол илүү өрөнд ороод байна. Тэгэхээр аль болох цөөхөн хүн рүү явж байна. Одоо манай холбоо цомхон болсон. Хүн их явж ажилуулах нь илүү их шийтгэл болж байна. Сүүлийн 2 жилд компани өр за дээрээс нь татврын өр даабалджээ. За энэ тоо бизнес эрхлэгч аж ахуйн нэгжүүдийн яг ямар нөхцөл ажиллаж байгааг харуулж байна. 9 сарын байдлаарх дансаа хаалгасан аж ахуйн нэгжийн тоо 16 мянгад хүрчээ. За тэдний төлж чадаагүй өрийн хэмжээ 1.8 их найг төгрөг болсон байна. За гэтэл хэн хийж чадаж байгаад нь хамгийн өндөр татвар ноогдуулдаг байдлыг цэгцлэхгүй бол олон компани үүдээ хаахад ойрхон байна гэлээ. Одоо зах зээл дээр хүн болгоны мэдж байгаа ч л одоо бараг цэцэг гэхэд булан тойрол хүн болгоно зарж ин тэ тэр маань өөрөө хаанаас их үүсвэртэй вэ, хаанаас гаралтай вэ, юунаас орж ирээд ингээд зараад ин гэдгийг бас холбогдох байгууллагууд нь шалгаад үзээд тэрийг нэгтлээд ингээд хэн зөв бэ, буруу вэ гэдгийг одоо улсын байгууллагууд нь өөртөө гаргаж ирмээр шүү дээ тэ. Тэгэхэд чинь бид нар үнцэн ажиллаа хиймээр ахад чинь бас хажуугаар нь төрийн ажлыг хийх бас ингээд давхар шаардлагууд гарч ирээд байгаа байхгүй айгуу түүнтэй. Бизнест илүү их мөнгө эргэлжээвэл улс орон хөгжиж яадаг. Улсд одоо төр засаг дээр их мөнгө эргэлжээвэл улс орон илүү хүнд байдал миний бодлоор байдгийг санагддаг. Тийм учраас энэ эдийн засгийн болон одоо бизнесийн нөхцөлийг сайжруулахын тулд татврын бодлогыг бол айгүй бодиттой болгох хэрэгтэй.
За энэ 6 бизнес эрхлэгчдийн амнаас гарч байгаа үг нэг. Илүү ажиллаж олон хүнийг цалинжуулж байгаагаас илүү татвар авдаг. Энэ нь дөнгөж бизнесээ эхлүүлээд хөл дээрээ тогтож яваа хүмүүст эргээд сөхөрөхөд хүргэж байна лээ. За дээр нь зарим нь татвар төлөгчөөр бүртгүүлж дор бүр нь нийгмийн даатгалын шимтгэл татварын өрөө төлөөд байхад зэрэг яг ижил үйл ажиллагаа явуулдаг хэсэг бүлэг хүмүүст огт татвар төлөхгүй хэрнээ орлого олоод байгаад хамаагүй хүчээр өгсөн юм аа. За төр татварын шинжилгээ хийвэл хийсэн шиг хийх хэрэгтэй. Хийж чадахгүй бол хоёрын хооронд нэр төдий шинжилгээг 1000 хийгээд нэмэргүй гэдгийг хэлж байсан юм аа. За энэхүү өнөө маргаашаа арайхийн аргацааж байгаа аж ахуйн нэгжүүдэд үр төлбөрөө барагдуулах чадалч үлдсэнгүй. Өнгөрсөн онтой харьцуулахад татварын өртөө аж ахуйн нэгжүүдийн тоо 20,000-аар нэмэгдэж 75,000 шүргэж байна. За энэ нь хоёр аж ахуйн нэгж тутмын нэг нь татварын өртөөг илтгэж байгаа сэрт хийлгэм тоо юм а. За иймд нэг удаадаа татварын өршөөлийн хуулийн төслийг арчилсан нам санаачлахаар болсон байна. Ингэхдээ татвараа шударгаар хоцроолгүй төлдөг аж ахуйн нэгжүүдэд шударга бус байдал үүсгэхгүй байх тал дээр анхаарч хуулийн төслөө боловсруулж байгаа гэлээ. Татварын өртөө аж ахуйн нэгжүүдийн тоо 75,000 шүргэж төр өгөх ёстой үр төлбөрийн хэмжээ 6.2 их найт төгрөгт хүрчээ. За энэ бол Монгол улс хэдийнэ бизнес эрхлэхэд ээлгүй улс болсныг илтгэж байгаа тоо юм. Зэм татварын дарамтад орж сөхрөөд байгаа аж ахуйн нэгжүүдэд өндийлгөх үүднээс татварын өршөөлийн хуулийн төслийг сөрөг хүчнээс санаачлахаар бүлгээрээ санал нэгдэжээ. За ингэхдээ хоримтлагдсан татварын тодорхой хувийг хөнгөлөх байдлаар зохицуулалт хийнэлээ. Томоохон аж ахуй нэгж том дүн бүхий тодорхой дээд хязгаарыг энийн дээр судалж бас тавих шаардлагатай бол магадгүй энэ эдийн засгийн өршөөл татварын өршөөл жижиг дунд үйлдвэрлэл жижиг дунд аж ахуй нэгжүүдэд илүү төлхөө хамаарах хуулийн зохицуултыг бид нар бас энийн дээр хийх шаардлагатай бол бид нар өмнөх жишгээр 100% өршөөчхөөр хуулиа биелүүлээд явж исэн иргэд аж ахуй нэгжүүд сэтгэл дундор үлдэх юм нөхцөл байдал үүсдэг. Тэгэхээр 100% биш тодорхой хэмжээний хувь процентээр 10%, 20%, 30%-ийг тэр хоримтлагдсан татварыг төлөх зэрэг ийм асуудлуудыг энэ дээр бас ингэж судалж байгаа. Татвар төлөгч иргэдийнхээ одоо бас эрх ашгийг хамгаалах ийм бодлогыг засаг хэрэгжүүлэх ёстой байтал нэгэнтээ төсвийн орлого нь бол одоо энэ төрийн өмчит компаниудаас хамаарсан томоохон дийлэнхтэй уул уурхай зурласан аж ахуйн нэгжүүдэд хамаарсан байгаа учраас эдгээр аж ахуйн нэгжүүдтэй төрийн бодлого нь үйлчлэх ийм жишг рүү орж ийна. Тэгэхээр энийг халахгүй бол Монгол улсад цаашдаа бас арчил эрхчлөөнөөс бас ухралтууд бол зогсохгүй байна гэсэн ийм бас бодолтой байгаа. Нэг удаадаа татвараас хөнгөлөөд өнгөрөх биш, нийтээр нь татварын дарамтыг бууруулах шаардлагатай гэдгийг тэд хэлж байлаа. За гэсэн ч сүүлийн хэдэн жил дараалан ярьж байгаа татварын ачаалтыг бууруулах асуудал хизээ бодит ажил болох нь бүрхэг хэвээрээ. Зэрэг хөрөгчдийн зүгээс чинь асуудлыг ярихаас хэтрэхгүй байгаа юм. Иймдээ ч эх хонийг татварын шинжилгээгүйгээр угтах гэж байна. Аж ахуйн нэгжүүд арайхийн амьд өөж байхад эрх баригч нам албан тушаалын томилгоог л чухалчилж байна. Өнгөрсөн 7 хоногт Монгол Ардын нам их хурлаа хийхийн тулд улсын их хурлын үйл ажиллагаанд огтхон ч оролцоогүй. За гисэн хэрн гинтэл пүрэв гарагтан намын дарга учрлыгаа улсын их хурлын даргаар томилох саналыг парламент руу оруулж ирж батлуулсан. Нэг өсөндөө улсын их хурл өнгөрсөн 7 хоногт улсын их хурлын даргын томилгооноос өөр юу ч хэлэлцээгүй. За энэ 7 хоногийн эхэнд мөн л томилгооны асуудлыг эрх баригч нам бүлгээрээ хэлэлцлээ. Тодруулах юм бол учрлын оронд тэргүүн шадар сайдаар Жадамбын энх баярыг томилохоор шийдсэн. Харин Жадамбын энх баярын оронд хүнсгүд аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдаар Бадам сүрэнг томилохоор болж байна. Улсын их хурл дахь олонхыг бүрдүүлж байгаа намын бүлгийн хувьд Монгол улсын ерөнхий сайд засгийн газрын бүрэлдэхүүнд орж ажиллуулах гэж байгаа сайд нарын талаар намын удирдах зөвлөлтөнд мэдээлэл хийгээд намын бүлэг дээрээ мэдээлэл хийж байгаа. Монгол улсын засгийн газрын тэргүүн шадар сайд бөгөөд эдийн засгийн хөгжлийн сайдаар Жадамбын энх баярыг томилох. Хүнсгүд аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдаар улсын их хурлын гишүүн Бадам сүрэнг томилох саналаа өнөөдөр бүлэгт танилцуулсан бүлгийн гишүүд ерөнхий сайдын саналыг дэмжсэн. За мэдээж төрийн албаны шалгуур шаардлагууд байж байгаа. За их хурлын гишүүн байсан, сайд байсан, аймгийн засаг дарга байсан одоо тийм олон жил ажилласан туршлагатай улсуудын хувьд бас төрийн ажлыг явуулах одоо чадвар, туршлага, мэдлэг, боловсрал бүх одоо шалгууруудад хангаж байгаа байхаа. Энд бол асуудал ямар нэгэн асуудал байхгүй гэж ойлгож байна.
За энэ 7 хоногт улсын хурал 2 сайдын томилгоотой танилцсанаар Зандан шатрын засгийн газар бүрэн бүрэлдэхүүнээрээ ажиллаж эхлэхдээ цаашид засгийн газрын гишүүнийг томилоход тодорхой хугацаа зааж өгөх хуулийн өөрчлөлтийг Монгол Ардын нам бүлгээрээ хэлэлцэж дэмжсэн байна. Тодорхойлбол засгийн газрын гишүүнийг томилох чөлөөлөх асуудлыг 5 хоногийн дотор улсын хурал нэгдсэн чуулганаараа хэлэлцэхээр тусгасан байгаа юм. Мөн маргаан дагуулад байсан дэмжээгүйг дэмжий гэх саналын томьёоллогч цаашид ашиглахгүй байхаар тусгажээ. Энэ мэтчлэн улсын хурлын дэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг санаачилжээ. Энэ танхимаас эхэлж улсын хурал засгийн газрыг хоёр талцуулж улмаар үндсэн хуулийн цэцээр маргаанаа хахлуулахад хүргэсэн нэг хүчин зүйл нь дэмжихгүй дэмжий гэдэг саналын томьёолол гэж зарим гишүүд үзэж байна. Зэм цаашид энэ удаагийн шиг эдрэтийн нөхцөл байдлыг дахин давтахгүй байх үүднээс хуульд өөрчлөлт оруулна гэлээ. За ингэхдээ гишүүдийн хоёр өөрөөр тайлбарлаад байсан улсын хурлын дэгийн тухай хуулийг үндсэн хуульд нийцүүлэн боловсруулсан байна. Тодорхойлбол байнгын орооны хуралдаанд оролцсон нийт гишүүд дэмжсэн дэмжээгүйгээс үл хамаарч эрх бүхий этгээдийн анхаарсан саналыг нь дэмжих хэсгээр санал хураахаар тусгажээ. зөвхөн дэмжих хэсгээ санал хураана. Дэмжихгүй дэмжин одоо дэмжихгүй гэдэг ийм одоо зарчим бол цаашид одоо үйлчлэхгүй байхаар ингэж одоо хуулийн төсөл тусгацсан. Ингэхгүй бол анх одоо тухайн санал гаргасан одоо хууль санслаг эрх бүхий этгээдийн гаргасан санал нь эсэргээрээ энэ танхимд байхгүй байсан эрдэнэд орсон одоо чуулганы хуралдаанд суугаагүй гишүүдийн одоо эсвүүлтгүйгээр гэж хэлж болно. Энэ санал өөрөө дэмжигдэж явах буюу бодлогын одоо санал явах байх ийм одоо асуудал үүсэж байгаа учраас энийг засахыг зорьсон. Хүн ерөнхий сайдыг огцруулах, ерөнхий сайдад итгэл хүлээлгэх хэсгийг хэлэлцэхдэгд улсын хурал уг асуудлыг 7 хоногийн дараа хэлэлцэж эхлэн 10 хоногийн дотор шийдвэрлэхээр заасныг зөнцөн хуулийн холбогдох заалттай нийцүүлж 3 хоногийн дараа хэлэлцэж эхлэн 10 хоногийн дотор шийдвэрлэхээр өөрчлөхөр тусгажээ. За энэ хуулийн төслийг Монгол Ардын намын бүлэг дэмжсэн байна. За ингэсээр удахгүй улсын хурал руу орж ирж хэлэлцэгдэнэ. Тэнгэрлийн 7 мэдээллийн хөтөлбөр өнөөдрийн хамгийн гол сэдэв болох ханиад томооны нөхцөл байдлын талаарх мэдээлэлээр үргэлжлэн хүрч байна. Томоогийн өвчлөл нийт амбалтаараар үзүүлж байгаа иргэдийн 10 орчим хувийг эзэлж байгаа юм. За томоогоор онцлогдсон иргэд өнөөдрийн байдлаар 15 мянгад хүрчээ. За үүнээс эмнэлэг твтэн эмчлүүлж байгаа иргэд 3 мянга орчим байна. 2, 3 дугаар шатлалын эмнэлгүүд ачааллаа дийлэхгүй хувийн эмнэлгийн эмч нарыг одоо дайчлахаар болсон. Үүнтэй холбоотой сургууль цэцэрлэгт сурагчдын эрс талдаач хүрэхгүй байна. Өнгөрсөн 7 хоногтой харьцуулахад цэцэрлэгийн хүүхдийн эрс 50-80%-аар буурчээ. Нийслэлийн 22 дугаар цэцэрлэгэл гээхэд 600 гаруй сурагчтай. Гэтэл өнөөдөр 230 хүүхэд ирсэн байна. Бага бүлгийн зарим ангинд ганцхан сурагчтай хичээлээ явуулж байна. Энгийн өдрүүдэд 40 гаруй хүүхэдтэй байдаг ангиуд өнөөдөр хамгийн ихтэй 20 орчим хүүхэдтэй л байлаа. За түрүү 7 хоногт бол манай эрс дээдл нэг 500 гаруй хүүхэд ирж байсан. Яг өнөөдрийн байдлаар болсон чи 233 гэхлээр бүр 50%-аар буурсан. Тэгээ энэ дундаа бүр бага бүлгүүд нэг ангид өнөөдөр бүр 1 хүүхэдтэй, 5 хүүхэдтэй тийм л ангиар халуурах тэгээд нэг ангиас 4-5 хүүхэд эмнэлэг твтж байгаа гэсэн мэдээд. Бага анги гэхлээр чи одоо 2-3 настай хүүхдүүд бол илүү ерөөсөө халуурах бөөлдсөн гэсэн тийм шинж тэмдэгтэй ирээд буцаж ийн. Харин ерөнхий боловсролын сургуулийн хувьд эрс нь 25-аас 30%-аар буурсан гэлээ. Өнгөрсөн 7 хоногт нэг ангид 2-3 сурагч өвчтөө байсан бол энэ 7 хоногт 7-8 болж нэмэгдэжээ. Энэ 7 хоногийн өнөөдрийн байдлаар бол нэг ангид ойролцоогоор нэг 6-7 хүүхэд
хүчтэй байна. Тэгээ энэтэй холбогдуулаад бас нөгөө гадуур ханиад юу том их байгаа гэдгийг үндэслээд эцэгчүүд бас чөлөө авах тохиолдлууд бас нэлээд гараад байна. Бид нар бол хүүхдүүдэд маск зөвлөгөж байгаа. Тэгээ боловсролын ерөнхий газраас гарсан одоо зөвлөмжийн дагуу жавлинтай усаар ариутгал хийхдээ агаар оруулах их зэрэг арга хэмжээнүүд авч байна. Томоогийн дэгдэлт буурахгүй бол сурагчдын хичээлийг эх 7 хоногоос цахим чилжүүлэхийг ерөнхий сайд үүрэг болгожээ. Томоот ус төвчнөр өвчлөгсдийн 79%-ийг 15 хүртэлх насных нь, үүнээс 51%-ийг 5 хүртэлх насных нь эзэлж байна. Томоот ус төвчин алаг цог дэгдэлтийн төвшөнд хүрч нийслэл болон ар хангай, Баян-Гүлгий, Өөр хангай, Өмнө Говь аймагт хамгийн хүчтэй тархаж байна. Мөн 13 аймагт идэвхжлийн төвшөнд байгаа юм. Энэ жил амьсгалын замын хүчтэй вирус болон хүрээний томоо давангайлж дэгдэлт илүү хурдтай, хүндрэлтэй эрт эхэлж байгааг холбогдох албаныхан сануулж байна. Ханаас томоогийн дэгдэлт өндөр яг ийм цаг үед эцэг эхчүүдэд дээшээ тэнгэр хол доошоо газар хатуу байна. Им үнэтэй эмнэлэг олдохгүй байгаа хүнд цаг үе жилийн жилд тохиолддог боллоо. За харин яаж дотоод нөөц бололцоогоо дайчилж болох талаар манай сурвалжлагч дараах сэдвийг хөндлөө. Ковидын цар тахлын үед Монголын уламжлалт хангах ухааны эмчнэр эрүүл мэндийн яам хамтран эмчилгээний заавар боловсруулж байсан. Энэ нь тухайн үедээ өндөр үр дүн өгч халдвар төвчин судлалын үндэсний төв дээр тусгай тасаг хүртэл байгуулагдаж байсан төвхтэй. Гэхдээ өнөөдөр ханиад томоог эмчлэх хэмнэлзүүд уламжлалтын арга барилыг санал болгохгүй гэлээ. Томоог үүсгэх 200 гаруй вирус байгаа учраас томоогийн шинж тэмдэг илэрсэн л бол эмчид зайлшгүй хандахыг халдвар төвчин судлалын үндэсний төвөөс анхаарууллаа. Одоо ээж аваад маань насран хамгаалагчид маань хамгийн түрүүд хэрвээ томууд талдрын шинж тэмдэг илрүүл одоо асаргаа сувилгаагаа нэгдүгээр сайжруулах. За тэгээ хоёрдугаар дэмжиж үзүүлээд эмчийн зааврын дагуу одоо гэрээ рүү эсвэл эмнэлэг твтэх шаардлагатай байна гэд эмчийн одоо заавар зөвлөвийг сайн дагах хэрэгтэй. За тэгээ энгийн одоо өрмөц бус зөвлөмжүүдийг бол чанга сахих хэрэгтэй. Энд хамгийн түрүүнд одоо амны хаалт зүүх. За тэгээд томоо талдрын шинж тэмдэг илрүүл эмчид эхлээд хандах. За тэгээд нийтийн тээвэр ч юм уу нийтийн үйлчлэгээний газруудаар бол илүү одоо энэ бага насны хүүхдүүдэд онцгийн шаардлагагүй дагуулж явахгүй байх. Олноороо одоо ийм үйлчлэгээний газруудаар явахгүй байх тийм. Энэ одоо зөвлөмжүүд бол одоо илүү ач холбогдолтой. Харин өдөрт 300 орчим хүн үзэж халуун цэгт улаан гараараа ажиллаж байгаа өрхийн эмчнэр өөр зүйл ярьлаа. Хөнгөн хэлбэрт байсан томоог дурминд нь антибиотик хэрэглэн хүндрүүлэх, олон хүнтэй эмнэлгүүдээр явахдаа томоогийн халдварыг даамжруулж хүндрүүлэх тохиолдол их байгааг эмч санууллаа. Томоогийн анхан шатны шинж тэмдэг илэрсэн тохиолдолд эмнэлэгт хандхаас илүүтэй уламжлалт хангах ухааны арга барилыг хэрэглэхийг зөвлөж байна. Томоо төсөвчний бол тархалт бол маш өндөр байна. Маш хоруу явцтай. Тэгэд одоо амбулаторийн үзлэг бол ачаалал бол дийлдэхэ байж байна. За одоо өдөрт бол нэг эмч жишээлбэл 40-оос дээш хүн үзэж байна. Томоогийн тэгээд томоотой холбоотой. Тэгэд дандаа 0-5 насны хүүхдүүдийг их өвдөж байна. За тэгээ бидний зүгээс бол өгж байгаа зөвлөмж их юм бол за хүүхдүүдэд яг ханаад төрсөн бол энэ цэцэрлэг сургуулаас нь чөлөөлөөд гэртээ сайхан хүүхдээ нэгдүгээрт амраана. Унтаж амраана, зөв хоолно, чанартай нойр авна, нуцны хэрэглээ багасгана, хоол амын зайлна. За нэг анхан шатны бол тиймэрхүү зөвлөгөөнд бол өгж байгаа. Хүүхдийг бол шингийн сайн уулгах хэрэгтэй байна. Томоогийн шинж тэмдэг илэрсэн даруйд яаралтай уламжлалт хангах аргуудыг хэрэглэвэл хүндрэхээс нь өмнө эмчлэх боломж бий гэж уламжлалтын эмчнэр ярьж байна. Тухайлбал томоогийн ихэнх үед хоолойгоо жамц давс, соодтой усаар зайлах, уурын утлах хийх, норов долоо манд үрийг гэр бүлийн гишүүдэрээ томоогийн ихэнх үед хэрэглэхийг зөвлөлөө. Үүнээс гадна энэ жилийн томоогийн өвчлөл уушгинд хүчтэй нөлөөлөхөөс гадна хүний архаг хууч өвчнийг сэдрээж байгааг анхаарууллаа. Ийм хямд хэрнээ үр дүнтэй арга зөвлөгөөнүүд байсаар байтал Монголын хангах ухааны гэмнэлзүүдээ багтаах тухайд санал санаачлаг гаргахгүй байгаа нь сонирхолтой. Энэ чинь халдвар төвчин учраас нэг хүмүүсийн нэг алдаад байгаа юм заавал эмнэлэг дээр очиж эмчлүүлэх гээд нөгөө нэг эмнэлэг дээр очиход тэнд дандаа халдвар авсан хүмүүс ахад байгаад байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг тэднээс буцаж өөр хэлбэрийн одоо тий хэрвээ одоо уушгины хэлбэрийн ч гэх юм бусад өөр хэлбэрийн халдвар авах юм эрсдэл бүтээд байдаг. Тэгэхээр зэрэг болж игэл гэрийн нөхцөлд тэр уламжлалт эмч нарын заавар зөвлөгөөний дагуу хэрвээ
болж игэл одоо эмчилгээгээ хийгээд ингээ явах юм бол илүү бас үр дүн гарч байгаа зүйл ажиглагдаад байгаа. Урд хуршидл гэхэд уламжлалт ангаа ухааны төрийн бодлогын хүрээнд эрүүл мэндийн тулгуур болгон ашигласаар байна. Харин манай улс уламжлалт ангаах ухааныг үл тоо хандлагатай байна. Тэр бүх ил эрүүл мэндийн яам шийдвэр гаргагчид уламжлалт ангаах ухааны аргыг хослуулахаас татгалзсан байр суурьтай байна. Хамтраад хилэлцээд явбал импортын болсон болоогүй, эмэнд хордох эрсдлээс сэргийлэгч арга олдох үзье. Мөнгө цацаад ч утааг бууруулж чадахгүй гэдгийг анзаарсан төр 2017 онд эсрэг биш дагсан шийдвэрийг гаргаж байсан. За энэ бол утаад бүсэд байдаг сургууль цэцэрлэгүүдэд агаар шүүгчийг тараасан явдал байлаа. Тухайн үедээ 4 тэрбум төгрөгийг улсын төсвөөс гаргаж тараасан энэ агаар шүүгчийн ашиглалт өнөөг хэрн хангалтгүй байгаа юм. За угтаа бол норм журмын дагуу хэрэглэж үр дүнг нь мэдрэх ёстой хатал 6 сар тутамдаа солих ёстой шүүлтүрийг 6 жил тасралтгүй хэрэглэж байсан тохиолдолж гарч байсан юм а. Үүнийг эргэн сануулъя. Та бидний баталсан одоо үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд нийтдээ 8 их найд төгрөг тавьстай байгаа юм л шүү дээ. 9 их найд. 9.8 лөө. Тэгээ өнөөдрийн байдлаар улс одоо 9.8 их найд төгрөг гаргаад бүх газар байшин барилга бариад бүх айлуудыг одоо дулаантай холбоод бүх айлуудыг газжуулаад ингээ Улаанбаатарын хотын утааг залгах нэг бол хинч чадахгүй. Ямар ч төр засаг гарч ирээд энийг бол шийдэж чадахгүй нь ойлгомжтой. Тийм учраас байгаа хөрөнгөнийхөө хэмжээнд бодтой ажлуудыг хийж одоо энэ утааны бохирдлын асуудалтай бол бид нар тэмцэхээс одоо өөр арга байхгүй наа. Агаар шүүгч авах ажлыг хатуу хяналтын дор ил тод нээлттэй зарцуулахыг тухайн үеийн ерөнхий сайд хөрөлсөх үүрэг болгож байв. Ингээд тэгсэн аж ахуйн нэгж 390-ээс 690 мянган төгрөгөөр сургуулиудад нийлүүлжээ. Үүнээс хойш 8 жилийн хугацаа өнгөрсөн ч одоо гэрн 103 дугаар сургууль ашиглаж байна. Гэхдээ жилдээ 2 солих ёстой агаар шүүгчийн шүүлтүүрийг 4 жилийн дараа сольсон анги хүртэл байлаа. За учир нь тараасан гих агаар шүүгчийн шүүлтүүрийг хайгаад ч олоогүй гэлээ. Анх хэрэгтэй дотроо нэг 2 цапаас шүүгчтэй ирсэн. Тэрийг одоо ингээд ээлжиж тавиал, сэгсрээл, шүүгээл, цэвэрлээл, угаагаал ингээд хэрэглээд байгаа. Авч солио. Одоо агаар шүүгчэнд байж үл энэ сайхан ажиллаж байгаа амиг одоо агаар шүүгчэнд гол юм байна. Энийг ирж хайж олж авъя гэдээ бас яг тийм маркныхаа тийм агаар шүүгчийг олж юу агаар цэвэршүүлэгч олж чадаагүй шүү дээ. Ангууд одоо бүгд нөгөө нэг цапаасуудаа хэрэглээд одоо тэр нь ерөнхийдөө бас нэлээд бохирдчихж байгаа хэлтэй. Гэхдээ яг хөө тэгээд боломжийнхаа хэрээр усын солиол агааржуулагчийн асаагаал хүүхдүүд маань ээлжүүлж ирээ сурт солио тэгээд хэрэглээд ямар ч байсан тэр хүндээ агаар цэвэршүүлээд л ах шиг байгаа шүү дээ. 2017 оноос хойш багш нар агаар шүүгчийн шүүлтүүрийг гараараа угаасаар өнөөдрийг хүртэл ашиглаж байна. Гэхдээ энэ агаар шүүгчийг ном журмаар нь ашиглаж байж үр дүнгээ өгнө. Тоос өнцрийг бууруулж бактерийг усгана гэж рекламдаж тараасан энэ агаар шүүгчийг нь сургууль цэцэрлэгүүд ашиглаж байгаа эсэхэд мэргэжлийн алдаас 2019 онд хяналт шалгалтыг явуулж байсан. За ингээд шүүлтүүрийн цэвэрлэгээ хангалтгүй, зарим нь бүр лацыг нь ч нээгээгүй агуулгатай хадгалж байсныг илрүүлж байсан. За үүнээс хойш 4 тэрбум төгрөгөөр хийсэн ажилд хинч хяналт тавьсангүй. Түр татвар төлөгчдийн мөнгөөр хийсэн хөрөнгө оруулалтынхаа нэг төгрөг тутамд хяналт хариуцлага үр дүнг тооцох ёстой. За гэтэл энэ мэт нүд хураад аргалаад өнгөрч байгаа жишээ энүүгээр дуусахгүй нэ. Монголын блокчейн крипто салбарын нэгд орчуулах Улаанбаатар блокчейн 7 хоног дугуй ширээний уулзалтаар өнөөдөр эхэллээ. За энд яригдсан гол сэдв нь стейблкойн байлаа. Өндөр ханшийн савлгаатай койн токеныг бус стейблкойныг төлбөрийн системд ашигласнаар шимтгэлийг хэдэн зуун дахин бууруулах боломжтой. За тиймээс ч олон улсын төлбөр тооцоонд өргөнөөр ашиглах боломжийг хөгжүүлэгчид эрэлхийлсээр байгаа юм а. Энэ талаар Монгол банкны хурлын танхимд бодлого боловсруулагч, төсөл хэрэгжүүлэгчид, технологийн экспертүүд болон блокчейн, крипто сонирхогчид, биржүүдийн төлөөллүүд гээд тэдгээр хүмүүс дугуй ширээний ярилцлага хийсэн юм а. Стейблкойныг өргөн хэрэглээний гүйлгээнд ашиглахад тохиромжтой блокчейн суурилсан крипто боловч юм. За тухайлбал манайд банк хооронд гүйлгээ хийхэд шимтгэл нь 200 төгрөг байдаг. Харин Solana блокчейний гүйлгээний шимтгэл ердөө тэг 100 мянганы $25 буюу ердөө 1 мөнгө орчим байдаг. Нөгөө талдаа 2013 оны үед Монгол улс саарал жагсаалтад орсон үед гадны банкудаас доллар шилжүүлэх боломжгүй болсон. За шилжүүлээ гэхэд дор хаяж 2 сар орчим хүлээгдсэн удаач бий. Харин
Харин stablecoin хэрэглээнд нэвтэрснээр харилцагч хоорондын гүйлгээг хурдан төсөр өртгөөр гүйцэтгэж олон улсын худалдаа болон мөнгөн гуйлгын саадыг бууруулах боломжтой боллоо. За тиймээс энэ чиглэлд эрхчлэлээс судалгаа явуулж туршилт хийхээр төрөөс мөнгөний бодлогын талаар 2026 онд баримтлах үндсэн чиглэлийн төсөлд тусгажээ. 2018 оноос эхлээд захин мөнгөний зөвшөөрлөг гэж хэлсэн. Энэ нь бол нэлээд тийм centralized буюу одоо юм 100% back-д гаргаж байгаа захин мөнгө нь өөрөө 100% банкн дээр баталгаажуулж байршдаг байсан бол stable coin орж ирснээрээ технологийн хувьд блокчейн гэх юм уу бусад өөр технологиудыг ашигласан 100% яг мөнгөн дүнгээрээ биш арай өөр одоо юу гэдгийг ямар нэгэн төв банкны үн цаас гэх юм уу эсвэл бусад байгууллагын гаргасан одоо тийм засгийн газрын үн цаас гэх юм уу ийм байдлаар одоо back буюу баталгаажсан ийм байдлаар биех боломжуудыг бид нар судалж байгаа. Ийхүү эрхчил төрөөс баримтлах мөнгөний бодлогын үзэл баримтлалд stablecoin гэсэн нэршил шинээр орж иржээ. За нэг талдаа хэрэглээнд нэвтрэх суур хууль эрх зүйн орчин бүрдэх эхлэл тавигдаж байгаа ч энэ ойлголт нь тиймч шин зүйл биш. 2020 онд олон улсын санхүүгийн гэмт хэрэгтэд тэмцэх байгууллагаас stablecoin-ыг санхүүгийн салбарт дэвшил авчирч санхүүгийн хүртээмжийг нэмэгдүүлэх боломжтой гэх зөвлөмжийг гаргасан байдаг. Үүнээс яг нэг жилийн дараа төгрөгөөр баталгаажсан төгрөгтэй аргамдсан Монгол тетер буюу мод stablecoin зах зээлд нэвтэрчээ. Манайх одоо ерөөхдөө Монгол банкны харж байгаа чиглэлүүчс ерөөхдөө нөгөө хөрөнгөөр баталгаажсан гэдэг stablecoin-ы төрөл байгаа. Тэр маань болохоор харьцангуй эрсдэл багтай блокчейн гэдэг технологи маань илүү харьцангуй залуу технологи учраас одоо бүрэн дүүрэн яг давуу тал бүгдийг бас гараагүй ингээд шинэ технологи, шинэ төвчлүүд ер нь одоо бараг өдөр болгон цаг тутамд гарч байгаа. Тэгэхээр энэ технологийн давуу талууд маань бас энэ Монгол төгрөгөн дээр шингээд ерөөхдөө дэлхийн нийтэд хөл нийлүүлж халахад ер нь явчихна л гэж ойлгож байна. Монголын блокчейн, крипто салбарынхны хамгийн том цугларалт блокчейн week энэ 7 хоногийн туршид зохион байгуулагдах гэж байна. Энэ арга хэмжээнд салбарын гол тоглогчид, төсөл хэрэгжүүлэгчид, веб хөгжүүлэгчид, шийдвэр гаргагч, бодлого боловсруулагчид гээд нэгд ор цугларч цааш дэнчиг хандлага, экосистемийн хөгжил төслүүдийн нөхцөл байдлын талаар хэлэлцэх болно. За нийтдээ 8 байршилд 20 гаруй арга хэмжээ зохион байгуулагдана. За энэ арга хэмжээний эхлэл нь stablecoin-ы талаарх дугуй ширээний уулзалт байлаа. Stablecoin гэж ярьж байгаа. Улаанбаатар блокчейн 7 хоногийн эхний өдөр сургалт болон төсөл танилцуулгаар үргэлжиллээ. За сургалтын хувьд airdrop-д хэрхэн оролцох талаар байсан бол төсөл танилцуулах хэсэгт ардын блокчейн экосистем болон ипотекийн төлбөрийн хөнгөвчлөх зорилготой ханун төсөл байсан юм а. Блокчейний салбараас хамгийн бага эрсдлээр хамгийн өндөр өгөөж хүртэх боломжтой зүйл бол airdrop-д оролцох юм гэж Номод Давгийн үүсгэн байгуулагч Золбоо онцолж байв. За airdrop гэдэг нь блокчейн төслүүд ихэнх үедээ шинэ хэрэглэгчдэд идэвхжүүлэх зорилгоор гаргасан даалгавруудыг биелүүлж ашиг олох арга юм а. Өөрөөр хэлбэл крипто төслийн нэг хэсэг болж зарлага гарахгүйгээр ашиг олох арга юм. Улаанбаатар блокчейн 7 хоногийн хамгийн ихний воркшоп сургалтыг удирдсан Золбоогийн хувьд яг энэ чиглэлээр дагнсан 1000 гаруй оролцогчтой онлайн комьюнитиг хөгжүүлэх бөгөөд өөрийн мэдлэг туршлагаа хуваалцлаа. Мөн энэ төрлийн бизнес тууштай байдал болон судалгаа хамгийн чухал гэдгийг онцолж байсан юм. Энэ салбарыг шинээр сонирхож буй залуус хандан хамгийн ихний алхам бол интернетийн тусламжтай бүх боломж нөхцөлөө ашиглан судалгаа хийх хэрэгтэй гэдгийг хэллээ. Хамгийн эрсдэл багтайгаар за өндөр өгөөж авах боломжтой энэ зүйл юу юм бэ гэж судлаад үзсэн чинь airdrop гэдэг зүйл байт юм байна гэдгийг бол за 2017 онд ч юм 18 онд ерөөдөө олж мэдж авсан. Тэгээ ер нь бол хин энэ мөнгө зарцуулахгүйгээр тухайн төслийг өөрөө сонирхож ашиглаж үзээд энэ оролцсныхаа үр дүнд урамшуул авдаг энэ зүйлээс татгалзах юм байна тийм үстэй тий. Тэгэхээр энэ зүйлд бол олж мэдснээсээ хойш л ер нь дурлсан тэгээд тасралтгүй сүүлийн 7-8 жилийн турш бол яг энэ зүйлийг тагнаад хийгээ явж байна. Гэхдээ мэдээж хажуугаар нь арилжаач байт юм уу өөр бусад хөрөнгө оруулалтын чиглэлийн зүйлүүд бүгдийг хийж таа л да. Голчлон airdrop-аар явж байна. Крипто салбарын дунд Ask Me Anything буюу хүссэн зүйлээ асуу хэмээх формат их алдартай. За үүгээр дамжуулан шин төсөл хэрэгжүүлэгчид, хөгжүүлэгчид өөрсдийн хийж буй ажлаа нээлттэй танилцуулж хэрэглэгчидтэйгээ эргэх холбоо үүсгэх боломжтой болдог юм а. Улаанбаатар блокчейн 7 хоногийн туршид нийт 8 төсөл Ask Me Anything хэсэгт оролцохоор бүртгүүлжээ. Эхний Ask Me Anything-ийн оролцогч нь Монголын блокчейн криптогийн салбарын гол төлөөллүүдийн нэг болсон Ард санхүүгийн нэгдэл байлаа. Өнөөдрийн байдлаар 400,000 гаруй хүн
болон ард койны эзэмшигч байна. Ардын зүгээс өнөөдрийн үйл ажиллагааны үеэр сүүлийн 8 жилийн туршид хөгжүүлэн бий болгосон экосистемийг танилцуулж 8 төслийг онцлон хилэлцүүлэгт оролцогчдын асуултад нээлттэй хариулт өгсөн юм а. Мөн 2021 онд энэ салбарын зах зээл эмх замбраагүй болж найдваргүй тодорхойгүй төслүүдийн балгаар олон нийт буруу ойлголттой болж байсан ч судалгаатай чанартай цөөн төслүүд тунан үлдэж энэ салбарын зах зээл сэргэхэд хувь нэмэр оруулж байсан гэдгийг онцолж байлаа. Манайх нийт нэг 7-8 төсөлтэй арт койны урамшууллын блокчейн суурилсан онондоо ерөөхдөө суурилсан. Түүнчлэн бид бас Mont Stablecoin, Ardmani төвлөрсөн бус санхүүгийн платформ, BS9 буюу одоо үйл хөдөлгөөрийн токенлсэн токен, тэгээд ArtT буюу одоо арт санхүүгийн нэгдлийн хувьцааг токенжуулсан ArtT токен, түүнчлэн крипто үндэстэй одоо хөрөнгө оруулалтын сан хэлбэрээр ажилладаг хувьцаат компани. Ask Me Anything-ийн дараагийн оролцогч нь крипто доктор нэрээр салбартаа танигдсан Бадрал байв. Тэрээр 2018 оноос хойш криптог сонирхож, өөрийн сонирхлоор мэдээлэл тогтмол орчуулан бэлтгэж, крипто сонирхогчдын хамгийн найдвартай их сурвалжуудын нэг болж чадсан юм а. Тэрээр энэ удаагийн арга хэмжээнд өөрийн санаачлан хэрэгжүүлж буй хануун төслийг танилцууллаа. Тэгээд бол юу яа? За энэ хануун төсөл бол яг хөөрөд ипотекийн зээлийн тэг хүмүүсийн тийм ээ. Ипотекийн зээлийн төлбөрийг багасгах, хугацааг нь багасгах ийм зорилготой төсөл байгаа юм. Тэгээд бол энэ манай төслөөр бол яг хөөрөд ипотекийн зээлийн төлбөрийн хугацаа бол 2.5 дахиж буурах тийм ээ. Мөн зээл төлж байгаа төлбөрийн хэмжээ бол 67% хүртэл буурах юм боломжтой энэ төсөл байгаа. Тэр агуулгаараа бол энэ төсөл бол одоо залуучуудад ялангуяа чухал ач холбогдолтой. Энэ 7 хоногт Улаанбаатар блокчейн 7 хоногийн хүрээнд сургалт хилэлцүүлэг хакатон эрдэм шинжилгээний хурал зэрэг нийт 20 гаруй арга хэмжээ 8 байршилд зохион байгуулагдана. Парисын хилэлцээрт нэгдсэн дэлхийн улс орон бүр ур амьсгалын өөрчлөлтийн хамгийн том шалтгаан болох хүлэмжийн хийг бууруулах үүргийг хүлээсэн байдаг. Энэ хилэлцээрийн 6-гийн 2-т заасны дагуу өндөр хөгжилтэй улс орнууд хөгжингүй орнуудад хүлэмжийн хийг бууруулах чиглэлд санхүүгийн тусламж үзүүлж, хариуд нь бууруулсан хүлэмжийн хийн хэмжээгээр орлого олох систем буюу карбон кредиттэй болох юм а. Бразилийн Бэлэн хотод болж байгаа COP30 хурлын үеэр Монгол болон Швейцар улсын хооронд энэхүү амлалтын дагуу хамтран ажиллах санамж бичигт гар үсэг зурлаа. 2-7 хоногийн турш хуралдсан COP30 хурлын сүүлийн өдөр Монгол улс болон Швейцар улсууд Парисын хилэлцээрийн 6-гийн 2-т заасны дагуу хүлэмжийн ялгаралтыг бууруулсан хүлэмжийн хийн кредитийг солилцсон худалдаалах санамж бичигт гар үсэг зурлаа. Энэ нь Монгол улсын хувьд хөгжингүй орнуудтай байгуулж байгаа 4 дахь хамтын ажиллагааны гэрээ болж байна. Хамгийн анх Япон улстай байгуулж байсан бол өнгөрсөн 9-р сард Сингапур улстай энэхүү 2 улсын хамтын ажиллагааны санамж бичигт гарын үсэг зорьсон. Нийт 5 үе шаттай явагдсан хилэлцээрийн үр дүнд ийхүү Европын холбооны улстай анхны гэрээгээ байгууллаа. Швейцар болон Монгол улс Парисын хилэлцээрийн 6 дугаар зүйлийн дагуу энэ гэрээг байгуулж чадсанд би маш их баяртай байна. Монгол улс нөөц төрөгчийн ялгарлыг бууруулах, тэглэх өндөр зорилготой. Энэ зорилгод хүрэхийн тулд бид бусад улс орнуудад хэрэгжих зарим төслүүдийг дэмжих шаардлагатай байдаг. Энэ дагуу бид Монгол улсад тодорхой төслүүд болон нөөц төрөгч багасгах санаачилгуудад дэмжлэг авах боломжийг олгож, харин бид өөрсдийн зорилгодоо хүрэхэд Монгол улсын дэмжлэгийг авах хоёр талдаа харилцан ашигтай нөхцөл бүрдлээ гэж бодож байна. Монгол улсын хувьд ач холбогдол нь юу гэхээр Монгол улсын хөгжлийн хөтөлбөрүүд түүн дотроо ногоон хөгжил, тогтвортой хөгжлийн болон уур амьсгалын хөгжлийн хөтөлбөрүүдэд бид Швейцарын холбооны улс болон улсын одоо санхүүгийн байгууллагууд, хувийн компани, үндсэн дамсан корпорациудын санхүүжилт хийх болцоо нээж өгч байгаа. Яг энд бол одоо Монгол улсын Монголын одоо манай татвар төлөгчид, манай бизнесийн энэ боломжийг ашиглаж өөрсдийн одоо Монгол улсынхаа нутгийг төсгөл
хөдөө аж ахуйн салбар, эрчим хүчний салбарт одоо ногоон шилжилт рүү хийх, уур амьсгалын өөрчлөлтийн одоо төслүүдэд танилцуулаад санхүүж авах болцоотой болно гэсэн үг. Сүүлийн жилүүдэд улс орнууд энэхүү хамтын ажиллагааны хэлбэрт идэвхтэй оролцож маш олон хамтын ажиллагааны гэрээнүүд байгуулагдаж байна. Швейцар улстай хамтарч ажилласнаар бид цаашид Европын холбооны санхүүгийн хүчрхэг олон улсуудтай хамтарч ажиллах боломж нээгдэж шинэ санхүүгийн томоохон их үүсвэртэй болж байна. Зөвхөн санхүүгээс гадна шинэ технологи, ноу-хау, менежментийн шинжилгээний олон хөрөнгө оруулалтын боломжууд нээгдлээ. Хамгийн чухал нь манай улс байгаль орчинд ээлтэй төслүүдээ санхүүжүүлж дэлхийн нийтийн өмнө хүлээсэн хүлэмжийн ялгарлыг бууруулах амлалтаа биелүүлэх боломжтой болж байна. Бразилийн Белен хотод болсон энэхүү COP30 хурал нь дэлхийн дипломат харилцаа хамгийн төвөгтэй байгаа онцгой үед зохион байгуулагдлаа. За уур амьсгалын өөрчлөлт, үрийн дарамт, дэлхийн нийтийн сөргөлдөөн нэмэгдсэн энэ үед 194 улс хамтран уур амьсгалын асуудлаар шин шатны олон талт хамтын ажиллагааг харуулсан юм а. COP30 хурлын үр дүнг халиумаа томилон үзүүлнэ. Парисын хэлэлцээр байгуулагдсанаас хойш 10 жилийн ойгоор болсон энэ хурлыг ярилцдаг биш гүйцэтгэдэг бай гэсэн уриандор зохион байгууллаа. Мөн хүлэмжийн ялгарлыг хамгийн их нэмэгдүүлдэг чулуужсан түлшнээс татгалзыг уриаллаа. Дэлхийн нийтийн сэргээгдэх эрчим хүчний хөрөнгө оруулалт 2.2 их $80 хэмжигдэж байгаа нь чулуужсан нүүрсний хөрөнгө оруулалтаас 2 дахин их байгаа бөгөөд 2030 он гэхэд чулуужсан нүүрсний төгсгөл ирнэ гэдгийг хэлж байна. Нийт 194 улсаас 118 улс хүлэмжийн ялгарлыг бууруулах шинжилсэн хувь нэмрийн зорилттой танилцууллаа. Америк нэгдсэн улс, бүгд найрамдах Хятад ард улс, Европын холбоо зэрэг өндөр хөгжилтэй улс орнууд дэлхийн дулаарлын гол шалтгаан болсон хүлэмжийн хийг асар их ялгаруулснаар хөгжиж байгаа улс орнууд уур амьсгалын өөрчлөлтийн нөлөөнд өртөж байгалийн гамшигын давтамж нэмэгдэж амнаас эрүүл мэнд эд хөрөнгөөр хохирсоор байна. Тиймээс хөгжингүй орнууд хөгжиж байгаа орнуудыг уур амьсгалын өөрчлөлтөнд дасан зохицоход эдийн засгийн болон технологийн тусламж үзүүлэх үүрэг хүлээсэн байдаг. COP30 хурлаар энэхүү дасан зохицох санхүүжилтийг 2035 он гэхэд 3 дахин нэмэгдүүлэхийг амлалаа. Өөрөөр хэлбэл уур амьсгалын өөрчлөлтийн санд бүрдүүлэх зорилт тавиад байгаа 300 тэрбум $120 тэрбум нь уур амьсгалын өөрчлөлтөд эмзэг улс орнуудад зарцуулагдах юм а. Уур амьсгалын өөрчлөлтөд дасан зохицох санд $135 сая оруулахар болсон. Мөн Баку Белемийн замын зураглал буюу 2030 он гэхэд дэлхийн уур амьсгалын санхүүжилтийг жилд дор хаяж $1.3 их $80 хүргэж нэмэгдүүлэх төлөвлөгөөг танилцуулсан. Энэ жилийн COP дэлхийн уушиг гэгддэг Амазоны бүсэд болж байгаа учраас ойн устгалыг зогсоох талаар онцлон хэлэлцлээ. Хурлын үр дүнд дэлхийн 90 гаруй улс ойн устгалыг зогсоох замын зураглал гаргахыг дэмжсэн. Мөн ойн хамгааллын Tropical Forests Forever сангаас $6.5 тэрбум дэмжлэг үзүүлэхээ зарлалаа. 80 гаруй улс чулуужсан түвшнээс үе шаттайгаар татгалзах замын зураглалд тууштай байх зорилтоо илэрхийлсэн бөгөөд тэдгээрийн дундаас Колумбусын санаачилсан Белемийн тунхаглалд 24 улс нэгдэн гар үсэг зорлоо. Нүүрсний санхүүжилтээр дэлхийд дээгүүрт ордог бүгд найрамдах Солонгос улс нүүрсний эрчим хүчнээс хугацаанаас өмнө татгалзаж PPCA буюу нүүрснээс татгалзах эвсэлд нэгдсэн нь олонний анхаарлыг татсан үйл явдал боллоо. Мөн Амазоны бүсэд болж байгаа энэ удаагийн хуралд гол хурал хилцүүлгүүд болдог тусгай бүс буюу Blue Zone нийт 900 уугуул иргэн COP30 хурлын хэмжээнд нийт 3000 гаруй уугуул иргэд оролцсон нь COP30-ийн түүхэндх хамгийн олон уугуул иргэдийн оролцоог хангасан хурал боллоо. Түүнчлэн хурлын үеэр уугуул иргэд болон орон нутгийн олон нийтэд зориулан нийт $1.8 тэрбум шууд болон шууд бус санхүүжилтийг амласан байна. Манай Монгол улс байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн сайдын төвшөнд энэ хуралд оролцсон хүлэмжийн ялгарлыг 2035 он гэхэд 30.3% буюу 24.7 сая тонн нүүрс хүчлийн хийтэд дүүцэх хэмжээгээр бууруулах зорилттой танилцууллаа. Мөн хурлын үеэр Монгол улс Швейцар улстай Парисын хэлэлцээрийн 6-2 заасны дагуу ажиллах санамж бичигт гар үсэг зурлаа. Ингэснээр манай улс байгаль орчинд ээлтэй төслүүдтэй санхүүжилт татан дэлхийн нийтийн өмнө хүлээсэн хүлэмжийн ялгарлыг бууруулах амлалтаа биелүүлэх боломж нэгээр нэмэгдлээ. Тэнгэрлээс даваа гарагийн 7:10 мэдээллийн хөтөлбөрөөр үзүүллээ. Хамтдаж анхаарлаа хандуулсан танд баярлалаа.